За Монгол улс бол Монгол улс нэг жилд 150-аас 200 мянган тонн одоо бордооны хэрэглээтэй тийм орон байгаа. Тэгээд энэхүү үйлдвэр нь бол өдөрт 5-аас 10 тонныг бол органик бордоог бол үйлдвэрлэх хүчин чадалтай үйлдвэр байна. За нэг үйлдвэрийнх нь өн нь бол бүх зүйл нь ороод нэг 300 орчим мянган доллар буюу Монгол мөнгөөр нэг 700-800 орчим сая төгрөгөнд одоо багтах юм байна. Тэгээ хэрвээ бид нэг сая 800 орчим мянган 300 орчим мянган доллар буюу нэг 800 орчим сая төгрөгөнд буюу за ерөнхийдөө энэ нэг барилга сэндвчэн барилга барилга барина гэдэг ойр зүрх ингээд энд бол нэг тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бол шаардлагатай юм үйлдвэр байна. Хэрвээ бид нэг тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт оруулаад ийм үйлдвэрийг барьж чадах юм бол Монгол улсын органик одоо Монгол улсад дотоодын зах зээл дээр органик бордог малын өдөг бууснаас одоо үйлдвэрлэж нийлүүлж чадсан. Тэгээд хөдөө орон нутагт бас ажлын байруудыг нэмэгдүүлж чадсан. Одоо гадаадаас урд хөрш хойд хөршөөс авж байгаа 150-аас 200 мянган одоо тонн мянган тонн бордооныхоо тодорхой хувийг нь бол дотооддоо үйлдвэрлэх бүрэн боломж байна гэдгийг одоо ингээд харуулж байна. За энэ үйлдвэрийн онцлог нь бол бүгд найрамдахын хятад ард улс болон Тайванд өөрийнхөө төр чанар аюулгүй байдлын одоо сертификатыг бол одоо авч чадсан. Тэгэхээр яг энэ технологиор нь энэ гормоор Монгол улсад энэ үйлдвэрийг оруулад бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд бол бидний гарсан энэ эцсийн бүтээгдэхүүн бол бүгд найрамдах хятад ард улсын газар тариалангийн салбарт бол бүрэн одоо нэвтрэхэд бол боломжтой гэдгийг бол энэ компани бол одоо бүтээгдэхүүнийхээ чанар одоо сертификатаар бол ингээ хангаж чадна гэдгийг бол бас хамлж байна. Тэгэд би та бүхэнд бас ингээд нэг 300 орчим мянган доллар за ер нь нэг тэрбум төгрөнд багтаасан одоо юм органик бизнесийн талаар бол энэ үйлдвэрийг танилцууллаа. Тэгэд энэ үйлдвэрийг монголчуудаа бүгд нэг хамтраад ийм үйлдвэрийг одоо хамтарсан хөрөнгө оруулалт хийдэг гэнэ үү? Эсвэл бол IPO босгодог гэнэ үү? Энэ үйлдвэр ингээд бүгдээ одоо хэрэгжүүлж Монгол улсад одоо ашиглалтанд оруулъя гэсэн тийм өөрөлдгийг бол дэвшүүлж байгаамаа. За тийм анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.